За, сайн байцгаана уу? Орой мэнд хүргэе. Орой мэнд, орой мэнд. За, багшаа, орой мэнд, энэ сайхан орой мэнд. Орой мэнд. За, тэгэхээр та хоёрт маань энэ сайхан цэцгийн баглаа болон чин сэтгэлийн бэлэг ирсэн. Юуны өмнө бэлгээ гардал өгье. Баярлаа. Ямар санагдчих вэ? Гайхаж байна. Тийм байж чадсан. Тийм байлаа. Бүгдэнд гараад ирээрээ гэдэг юм амар гайхаад. Баярлалаа. Аягүй бүр ичээд газар масар уулаачлаа. За, танд ямар санагдчих вэ? Гоё гэнтийн бэлэг болж чадсан уу? Аха, гинтэн байлаа. Тэгээд ингээд сандраад байгаа болохоор яг юу ч хэлээ сайн мэдгүй явагдсан. Маш их баярлаа. Баярлаа. Тэгэхээр хоёрт маань, тийм ээ, одоо 311 дээр цэцэрлэгийн баг бүлгийн хүүхдүүдийн маань ээж аавын төлөөлөл ингээд чин сэтгэлийн бэлгийг бэлгээсэн юм шүү. Би уламжилж байна. Аа, за, баярлалаа. Бүгдэнд баярлалаа. Таны хувьд тий эцэг эхүүдээ хандаж бас юу гэж Баярлаа. Тэгээд бид нар ингээд бүх талаар мэндэ ингээд ард ингээд дэмжиж үзэж баярлаа. Баярлаа. Тэр анх удаа энэ жил бас багшилж байгаа учраас, тий, шинэхэн багшийн хувьд хамгийн гоё ажралтай мөчийг өгдөг тэр мэдрэмжээс бас бид хаваалцвал ямар үед хамгийн их баярлалаа. Аа, тэр нэг хамгийн анх манай хүүхдүүд маань 9 сард орж ирээд багшаа гэж хэлэхээр амар баярлжсэн. Тий, анаа биш, багшаа гэж хэлэхээр амар баярлжсэн. Тэгээд амар их юм хөөрхөн хөөрхөн хөжилтөө хөжилтөө өвлүүд гаргахаар амар баярлдаг. Дагаж ингэж бүжин бүжин гэж хэлэхээр амар баярлдаг. Тий. Тэгээд төгсөлтийнхаа баярыг саяхан хийсэн. Тэгээд төгсөлтийнхаа баяр дээр амар уйлахчихсан. Би яаж юм? Тий, амар болдог. Гоё мэдрэмж. Тийм, гоё чадсан. За, таны хувьд хамгийн гоё мэдрэмжийг авдаг их баярлалтай мөч нь юу гэдэг вэ? Ингээд хүүхдүүд нь ингээд бидэртэй ингээд өдөө өдөрт ингээд 8 9 цаг хамт байдаг. Тэгвэл нөгөө ээж аавын хараагүй тэр айгүй гой гой дүр төрхүүдийг ингээд хардаг байхгүй юу. Тэгэл хөө ийм өхөрдөг хөөх ийм ингэж юм зан гаргадаг билүү гээд айгүй гой гой ингээд хүүхдүүдийнхаа ингээд айгүй нандин нандин гой гой ингээд хөөрдөм дүр төрхүүдийг айгүй их хардаг. Тэгээд энийг хардаг нь айгүй гоё. Багш гэдэг хүнийхээ нөгөө мэдрэмжийг ер нь л авдаг. За, ингээд хоёрынхоо цаашдын одоо хөөрдөн сайхан үрсийг хайрлаж инэрч маш их хэмжээсгүй хөдөлмөр гаргадаг хоёртой цаашдын ажил үйлсэнд амжилт хүсье, ажрал хүсье. Бүх эцэг эхүүдэд төлөөлөд хоёртой ажиглалыг хүсэж байна. За, баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа. Хайртай шүү. За, ингээд 311-р цэцэрлэгийн баг бүлгийн хоёр багшигаа баярлууллаа. Миний хувьд ч гэсэн ингээд хөөрдөн үрсийг ээж ааваас нь дутааргүй маш ихээр хайрлаж хөдөлмөр чин сэтгэлийг зориулж ингэж ажилладаг багш нарыгаа баярлуулсандаа маш их баяртай байна. Хоёртаа хамгийн сайн сайхан мэхийг хүсье. Хайртай шүү.